цагийн асуудлаар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд шин зөргөөс манай сэтгүүлч үүлэн солон тодруулга авсан байна. Засгийн газар иргэдийн орлогыг хамгаалах ажлын байрыг хадгалах цогц зарах хэмжээний одоо 2 дахь шатны хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Тэгэхээр үзэгчдэд хамгийн түрүүнд танаас асуух зүйл бол энэ нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар чөлөөлөх хууль эрхцэн орчин бүрдсэн. Өнөөдөр хэрэгжилт ямар байгаа бол? Монгол Улсын засгийн газараас энэ коронавирусын бэгдэлтийн үед эдийн засгийг бас сэргээх, эрчимжүүлэх, ажлын байрыг хадгалах, ажил олгогчдыг дэмжих, ажилтнуудынхаа нийгмийн хамгааллыг дордуулах, гоох орлогыг нь одоо хамгаалах юм одоо бас цогц зүйл арга хэмжээ бол авч хэрэгжүүлсэн. За нэгдүгээр арга хэмжээ нь өөрчлөж асуугаад байгаа нийгмийн даатгалын шимтгэлийг 6-4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд хувийн хэвшлийн одоо аж ахуйн байгууллагууд төрийн бас байгууллагуудыг нийгмийн даатгал шимтгэлээс бүрэн одоо чөлөөлөх хууль. За үүнийг одоо бас хэрэгжүүлэх боломжтой Монгол Улсын засгийн газрын тогтоолоор батлагдсан журам одоо гараад бол хэрэгжиж байна. За хуулийн дагуу 39,000 аж ахуй нэгж байгуулах. За дээр нь нийтдээ нэг хуваарь хөдөлмөр эхэлж юу болоод хувьсч ажиллаж юу ажиллахт хамаар нийтдээ 800,700,825,000 хүн нийгмийн даатгалын шимтгэлээс одоо чөлөөлөгдөхөр болж байгаа гэсэн мэдээ бол энэ бол үндсэндээ нөгөө засгийн газрын анх хууль болоод журмынхан дагуу хувийн хөвшлийн аж ахуйн байгууллагууд бүрэн одоо хамрагдах энэ одоо асууд байна. Үндсэндээ бүрэн одоо хамрагдаад эхэл одоо хамрагдсан байна гэсэн юм одоо дүн мэдээтэй байна. За нөгөө талаас энэ хувийн хөвшөлт одоо ажиллаж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд одоо ажиллаж байгаа даатгуулагч ажилтан за хувьэр хөдөлмөр эхлчүү иргэдэн байна. Нийгмийн даатгалын шимтгэлээс 6 сарын хугацаанд чөлөөлөгдөх учраас энэ хугацааных нь нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил усад удаа ажилласан жилийн тасалдахгүйгээр энэ хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлснөөр одоо тооцогдож дэвтэрт нь одоо бас бичлэлт хийж одоо бас баталгаажуулна. Ингэсэн тухайн хүний нөгөө дараагийнхаа одоо тэтгэвэр тэтгэмжээ авах эрх нь одоо нэгдэн нөгөө талаасаа нийгмийн даатгалын шимтгэл төлсөн усад удаа ажилласан жил нь одоо тасалдахгүй одоо байх юм нөхцөл боломжийг нь бүрдүүлж байна гэж ойлгож байна. Зорилттой бүлгийг олгох одоо хүнсний толгойг 5-р сарын 1-ээс эхлээд 10-р сарын 1-ний хүртэлээс нэмэгдүүлсэн байна. Тэгэхээр хэр бодиттой нэмэгдэл болж очих вэ? Зайлшгүй одоо сорлого одоо багтаа байгаа, ажил хөдлөлт хэрэгж чадахгүй байгаа. Зорилттой одоо бүлэгт одоо чиглэсэн арга хэмжээ нийтдээ одоо энэ хүнсний толон хөтөлбөрт бол 240,000 иргэн бол хамардаг. 44,000 орчим өрхийн одоо иргэд бол хамарч байгаа. 118,000 хүүхэд 122,000 нь бол том хүн. За нэг одоо хүүхдэд сард 8,000 төгрөнг хүсний эрх хэмжээ өгдөг. За том хүнд нь бол 16,000 төгрөнг эрх хэмжээ өгдөг. Ингээд 5 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд сар тутам хүүхдэд бол 16,000 төгрөгийн, за том хүнд нь 32,000 төгрөгийн хүнсний толон олохор болж байгаа. Энэ бол яг одоо үндсэндээ тэр эмзэг нийгмийн одоо эмзэг одоо бүлэг өөрөглөж зоригт одоо бүлэг чиглэсэн тэднийг одоо эрүүл мэндэд хамгаалах хүнс хоол тэжээлийн дутагдлыг одоо орохгүй байхад нь бас одоо эдийн засгийн одоо хүндрэлтэй байгаа юм гэж бас чухал одоо арга хэмжээ олно гэж үзэж байгаа. Нийгмийн одоо бас зорилттой бүлэг болох энэ тэтгэвэр тэтгэмж авдаг иргэдийн одоо энэ тэтгэвэр тэтгэмжийг нь бас нэмэгдүүлэх шийдвэр гаргалаа шүү дээ. Энэ дээр тас хариулт өгөөч. Хичнээн хэрэг амрагдах уу? Ер нь бол нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж авах одоо эрх нь одоо үүсэхгүй байгаа иргэд бол нийгмийн халамжийн сангаас бол тэтгэвэр авдаг. За өчигдөр засгийн газрын хуралдаанаар халамжийн сангаас одоо олгож байгаа тэтгэврийн хэмжээг 5 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл одоо 5 сарын хугацаатаас хар тутам 100,000 төгрөгөөр нэмэгдүүлэх шийдвэр гаргасан. За өнөөдрийн байдлаар нийгмийн халамжийн сангаас бол 64,000 иргэн халамжийн тэтгэврүүд авч байна. За энэ нь бол нэг хэсэг нь бол нөгөө нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж авах эрх нь үсэхгүй байх даа анхамт настангууд бол байна. За дээр нь одоо хөдөлмөрийн чадвараа одоо алдсан, хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэд, за хөдөлмөрийн чадвараа одоо 50 хүртэл хуваар одоо алдсан 16 орчлоосны хүүхдүүд, за мөн одоо бас 4 бод өмнөс дэш хүүхдтэй өрх толгоолсон 45 наснд төрсэн их, за 50 наснд төрсэн эцэг гэдэг одоо ийм одоо иргэд бол хамаардаг. Энэ бол одоо хамгийн гол нөгөө зорилттой одоо бүлийн хувийн нийгмийн эмзэг одоо хэсэг гэж бол бид бол үзэж байгаа. Тэгэхээр нийтдээ бид төрүүлсэн 64,000 иргэн бол энэ 5 сарын хугацаатай халамжийнхаа тэтгэврийг
100 мянган төгрөгөөр нэмэгдүүлж авна. За өнөөдрийн байдлаар бол халамжийн тэтгэвэр 188 мянган төгрөг сард олгогддог. Ингээд 5 сарын хугацаатай 288 мянган төгрөг болгож эдгээр одоо иргэдэд халамжийн тэтгэвэр нь олгох гэх юм. Тухайлбал хүүхдийн мөнгийг бид нар 4 сарынхын зөрүү мөнгө 70 мянган өчигдөр үндсэнд нь 100% олгоод устсан. Сая 122 мянган хүүхэд бол хүүхдийн мөнгө бол авчаа. Энэ бол нийт одоо хүүхдүүдийн маань 94% нь бол хүүхдийн мөнгө бол авчаа нэ гэж бол ойлгож байна. Ингээд нэг хүүхдийнхэн дансанд нь шууд одоо төрийн сангаас одоо орчдөг учраас ингээд өдөртөө магтаад орчиж байгаа. За халамжийн тэтгэвэр бол түнсний толооныг сар болгоны 15-аас 20-ны хооронд бол олгодог. Тэгэхээр Монгол Улс бол жилийн төсвийнхөө бараг 50% тэнцэх хэмжээний санхүүжилтийг гаргаж цар тахлын үед иргэд хувьвчлээ дэмжихээр болж байна л да. Тэгэхээр одоо дахиж хэрэгжих энэ хоёр дахь шатны санхүүжилтийн асуудлууд ер нь бүрэн шийдэгдсэн гэж ойлгож болох уу? Коронавирусын одоо цар тахлын дэмжлэг үед авахарх хэмжээний тохиолсыг хуулийн тогтоол гаргасан. Бас одоо тодорхой хэмжээ энтэй холбоотойгоор төсвийн зохицуултыг зохицуулсан хууль бол батлагдсан. Энэ одоо хуулиар засгийн газарт зардал нэмэхгүйгээр төсвийн эрхлэгч захирагч нарын төсвийн хооронд нь одоо зохицуулт хийх замаар зохицуулт хийх одоо эрхийг засгийн газарт олгосон. Тийм учраас бол 2020 оны батлагдсан төсвөдөө багтаагаас шинээр их үсэр одоо шаардахгүйгээр зохицуулт хийх одоо бүрэн боломжтой. Дараагийн асуулт цар тахлын үед бас телевизээр дамжуулж олон нийтэд одоо хэрэгтэй мэдээллийг түгээхэд бол үндэсний олон нийтийн телевизийн хувьд дахиад нэг шинэ гэр бүлийн сувг нээхээр бас энэ ондоо нэгдэн гэж үзэж байна. Энэ дээр бол хөдөлмөр нийгмийн хамгааллын хамтарч байгаа. Таны ач холбогдлын талаар бас энэ ондоо багтаад ашигла үзэгчдэд хүрэх болов гэсэн хүлээлт байна. Ер нь засгийн газар дээр Монгол Улсын эрхийн сайдаас бол бидэнд энэ залуу хойч үеийг бас соёон одоо гэгээрүүлэх ажил үнэхээр одоо сүүлийн олон жил хоцорч ирсэн байна. Тийм учраас энэ чиглэлээр тодорхой төрөлтэй арга хэмжээ хийх гэсэн юм бас чиглэлд өгч байгаа. Тэгээд энэ одоо хүрээнд тод бол үндэсний төвс араад төвс хамтарт бид энэ хүүхэд гэрүүл залуучуудын одоо бие таасан сууг одоо 24 цагаар ажилдаа суугтаа болохоор бол санамжчиг байгуулсан. Ингээд энэ 5 сарда 6 сарда одоо багтаагаад бид энэ одоо сувга ажиллуулаад эхлэнэ гэсэн юм чиглэлээр ажиллаж байна. Ямар ч бас сайхан тийм цагаан гэгээлэг мэдээлэл одоо гардаг юм сайхан суугтаа болно гэж би бол найдаж байна. За баярлалаа тийм. Үзэгчдээ цаг үрд мэдээллийн хөтөлбөрийн зочноор хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зөрөг оролцож цагийн асуудлаар мэдээлэл хүргэлээ. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал 3-6-1 мэдээллийн салбарт үндэсний ашиг сонирхлыг хамгаалах 3-6-ийн